9-р хичээл. Жив, гэр. Ви, ви, дээр, арын, арын, доор, ан, ан, дотор тал, пак, пак, гадаа, ёп, ёп, хажууд дэргэд, сай, сай, дунд хооронд, ап, ап, урд өмнө, тви, тви, ард хойно, вэнжүг, вэнжүг, зүүн тал, 오른쪽, 오른쪽, баруун тал, 양쪽, 양쪽, хоёр тал, 건너편, 맞은편, цаад тал, эсрэг тал, 똑바로, 쭉, чигээрээ, 동, 동, зүүн, 서, 서, баруун, 남, нам, урд өмнө, 북, 북, умард хойд. 집, орон байр, гэр, 주택, 주택, хувийн сууц, 아파트, 아파트, орон сууц, 안방, 안방, мухрын өрөө, 공부방, 공부방, номын өрөө, 거실, 거실, зочны өрөө, том өрөө, 부엌, 부엌, гал тогоо, 화장실, 화장실, ариун цэврийн өрөө, 현관, 현관, коридор, 베란다, 베란다, тагт, 오피스텔, 오피스텔, офистел, 세탁실, 세탁실, угаалгын өрөө, 침실, 침실, унтлахын өрөө, 가구, тавилга, 침대, 침대, ор, 책장, 책장, номын тавиур, 옷장, 옷장, хувцасны шүүгээ, 소파, 소파, диван буйдан, 탁자, 탁자, буйдангийн өмнө тавьдаг ширээ, 식탁, 식탁, хоолны ширээ, 화장대, 화장대, гоо сайхны тавиур, 신발장, 신발장, гутлын тавиур. 장소, байгууллага газар, 경찰서, 경찰서, цагдаагийн газар, 우체국, 우체국, шуудан холбоо, 호텔, 호텔, зочид буудал, 세탁소, 세탁소, хийм цэвэрлэгээ, 박물관, 박물관, музей, 슈퍼마켓, 슈퍼마켓, супермаркет, 지하철역, 지하철역, метроны буудал, 버스 정류장, 버스 정류장, автобусны буудал. 기숙사, 기숙사, дотуур байр, 단독주택, 단독주택, хувийн сууц, 복잡하다, 복잡하다, хөл хөдөлгөөнтэй ээдрээтэй, 불편하다, 불편하다, тохилог бус тухгүй, 사무실, 사무실, офис ажлын өрөө, 사용하다, 사용하다, ашиглах, хэрэглэх, 인터넷, 인터넷, интернет, 자취집, 자취집, түрээсний байр, 정원, 정원, цэцэрлэг, 지내다, 지내다, өнгөрүүлэх, 지하, 지하, газар доор, 친절하다, 친절하다, ээлдэг, зочломтгой, 편리하다, 편리하다, тухтай, таатай, 편하다, 편하다, амар эвтэйхэн, 하숙비, 하숙비, өрөөний хөлс, 하숙집, 하숙집, хөлсний өрөө, 호텔, 호텔, зочид буудал, 혼자, 혼자, ганцаараа.